Нийгмийн дунд хамгийн сэтгэл эмзэгдүүлэм асуудлын нэг бол хүүхдийн цэцэрлэгийн хүрэлцээ. Жил бүрийн 9-р сард хүүхдэд цэцэрлэгт өгөх гэсэн эцэг эхчүүд урт дараалал дүүсгэн гадаа хонож цаг цаваа гарцдагч 80 мянган хүүхэд цэцэрлэгт орж чадахгүй гэртээ үлддэг гэсэн судалгаа бий. Жил бүр тодорхой тооны цэцэрлэг ашиглалтанд оруулагч эхнээсээ хуучны цэцэрлэгүүд нь агтлагдаж дүндээ дүн болсоор цэцэрлэгийн хүрэлцээ тулгымцсан асуудлын нэг болж хувирсан юм а. Тиймээс үлсэд байгаа нөхцөл байдлыг зүгээр хараад суухгүй тул боловсрол соёлын дэвшлийн төлөө сан төрийн бус байгууллага NBS-с хамтран 229-р цэцэрлэг ард түмний төслийг эхлүүлээд байна. Ард түмэн төр засга хийдимийн муул суухын оронд өөртөө бүтээн байгуулалт хийж хүндрэлтэй асуудлаа шийдэж чаддаг гэдгийг харуулах давхар зорилготой энэ төсөл аль бие ёсоор хэрэгжиж эхлээд нэг хоног байгаа ч сайхан сэтгэлт монголчууд банкны дансанд хандив өргөж тусгай дугаарт мессеж илгээгээд эхэлсэн байна. Ганцхан хоногийн дотор дансаар 120 мянган төгрөг цуглаад байгаа бол 150051 дугаарт нийт 174 хүн мессеж өчиж 66990 төгрөг цугларсан юм. Мөн өчигдөр буюу 12 сарын 11-ний өдөр 18:30 минутаас гарсан шууд нэвтрүүлэгт нийслэлийн боловсролын газрын албаны хүмүүс болон урлаг соёлын одод оролцож төслийн үйл ажиллагааг дэмжиж байгаагаа илэрхийлсэн. Нийслэлийн боловсролын газраас цэцэрлэг барих газрын асуудлыг ярилцаж шийдэж өгөхөөр амласан бол Ноён Бондгор буюу Дуучин Амар Баяр шинэ жилийн үеэр дуусан нэг дууныхаа 20% 229-р цэцэрлэг ард түмний төсөлд хандивлахаа мэдгдсэн юм а. Мөн гэр бүл судлаач Наран Туяа уран баримт зураат Солмон Хүү Азийн топ модель Мисс Бадам Гэрэл болон Топус компани төлөөлөл оролцож цэцэрлэгийн гаднах тоглоомын талбай болон цэцэрлэг баригдах хүртэл үйл ажиллагаанд тусалж дэмжиж оролцохоо мэдгдсэн. Үзэгч та бүхнийг ч гэсэн ард түмний төсөлд нэгдэн алдраа бяцхан үрсэнхээ ирээдүйд багч гэсэн хөрөнгө оруулахыг уриалж байна. Та 150051 дугаарт мессеж бичсэн тохиолдолд шинээр баригдах цэцэрлэгийн хоёр ширхэг тоосго болон бүтээн байгуулалтад бодит хувь нэмрээ оруулах юм а. Сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай. NBS Эрдэнэ даваа.